хайрхтэн. За ингээд үндсэндээ 20 оны сонгуулиас хойш 2 жилийн хугацаа өнгөрсөн байна. Одоо улсын хурлын гишүүнээр сонгогдоод одоо тойрогтой хөтэй урд өмнөс одоо улс төрийн салбарт байсан учраас тойргийнхаа гол асуудлыг ерөнхийдөө бас нэг зах зүйн гадралдаг. Тийм учраас манай Баяуулгийн аймагт хамгийн том тулгымцсан асуудал бол ажлын байрны асуудал байдаг. За одоо бусад Говийн аймагуд, нэг бол одоо Төвийн Хөдөөж хуу салбар хөгжсөн аймагуудыг бодох юм бол манай аймгийн үед бол тийм давуу байдлууд том хамс байдаг. Тийм учраас манай Баяуулгийн аймагт гэдэг одоо би сонгогдсоноосоо шинэ асхтын мөнгөний ордыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах ажлыг эхлээд явчихсан байнгын орон дээрээс. А тэр үрэн за өнөөдөр засгийн газрын шийдвэр гарлаа. Асхтын мөнгөний ордын лиценз бол Эрдэнэс Монголд байдаг 100% стратегийн ийм цагаан мөнгө зис хүтрийн ийм орд юм байгаа. А тэгээд асхтын мөнгөний орд бол маш ахицтай явж байгаа. За хөрөнгө оруулалтын асуудал бол шийдэгдсэн. За одоо удахгүй сонгон шалгуулалтууд зарлах бах. Асхтын мөнгөний орд явахтаа бол хоёр одоо төрлөөр явна гэсэн үг. Нэгдүгээрт хайгуулын ажил, бид нар 91 он хүртэл хайгуулыгдэд зогсчихсан байж байгаа. Тийм учраас хамгийн нэгдүгээр тавьж байгаа асуудал бол нөөц нэмэгдүүлэх хайгуулын ажил явна. А үүнтэй зэрэгцээд одоо ашиглалтын баяжуулах үйлдвэрийн сонгон шалгуулалтын ажил ингээд зэрэг явчих юм байна. Ашиглаад явж явах явцдаа нөөц нэмэгдүүлэх хайгуулын ажил цуг явчна гэсэн. Энэ асуудлыг би яагаад яриад байгаа юм хэрэг Баяуулгийн аймгийн бас нэг ажилгүйдлийг тодорхой хэмжээнд шийдэх болцоо одоо сая одоо өнгөрсөн жил батлагдсан нэгжийн тухайн хуулиараа одоо тухайн аймагт аймгийн төсөвт тодорхой хэмжээний мөнгө төвлөрүүлэх юм том төсөл учраас энэ асуудлыг би бас нэгдүгээрт бариад хөцөлтөд явж байгаа. За тав хүн мэдж байгаа өнгөрсөн одоо энэ 22 оны 3 сарын 22-ны өдөр Монгол Улсын ерөнхий сайд Баяуулгийн аймагт нийт засгийн газрын гишүүдийн 60% одоо сайд нартай очиж одоо үндэсний баярыг тохиолдуулан баяр үргэх хийн одоо хажуугаар бас Баяуулгийн аймгийн байдлаа танилцахаар очисан байгаа. За үүн дээр яригдсан нэг асуудал бол Баяуулгийн аймаг Хятад улс Орос улстай шууд хил залгадаг. Орос улс руу бол авто замын гарцтай Даянлуу улирлын чанартай ажилтгийг юм бомт бий. За энэ Даянгийн бомтыг байнгын ажиллагаатай болгоё гэдэг сандыг бол миний зүгээс одоо мөн одоо тойрог сонгогдсон гишүүдийн зүгээс тавьсан. Тийм учраас энэ Даянгийн замыг одоо хатуу хүчлээ замыг тавиад энэ бомтыг байнгын болгох шаардлагатай юм байна гэдэг шийдвэрийг үндсэндээ гаргасан байж байгаа. За энэ маань Хятад улсыг одоо Орос улсын Сибирийн бүсийн үйлдвэрлэсэн бүс районтой холбох хамгийн дөт зам бол энэ Монголоор дайраад Баяуулгийн аймгаар дайраад шууд урагшаагаа Даянгийн бомтоор Хятад улсын Шинжаав уруу улс руу гарах хамгийн ойрын гарц юм байна гэж үздсэн байна. За энийг яагаад ирсэн гэхээр нэгдүгээрт бол Хятад улсыг Орос улсын Сибирийн үйлдвэрлэсэн бүс районтой холбох хамгийн ойрын транзит зам Монголоор дайрж өнгөрөх юм аа. За Казахстанаар дайрж явж байгаа нь 1700 орчим км гэдэг зам аа. Баяуулгаар дайраад явах юм бол Монгол улсын транзит гараад явхад нийт 300 орчим км зам явах юм байна. За ингээд Сибирийн үйлдвэрлэсэн бүсийг Хятад улстай холбох хамгийн ойрын зам юм аа гэж. Хоёрдугаарт асхтын уурхайн ашиглалтанд орох юм бол асхтын уурхайн бас хүдрийн нөөцөөс чамлахааргүй байдаг. Тийм учраас одоо асхтын хүдрийг шууд Хятад руу гаргах дөт зам юм аа гэж үзэж байгаа. Тийм учраас хоёр дахь шийдсэн асуудал бол Даянгийн бомтыг одоо байнгын ажиллагаатай болох асуудал. За гурав дахь мэдээж хэрэг би өөрөө хөдөөж хүн учраас Баяуулгийн аймгийн хөдөөж одоо би яг ингээд Осын төсвөө бариад ингээд сууж яана л да шинэ хөдөө өлгийгээ төсөл сангийн ам руу эрхчлэлийн улсын төсвийн хөрөнгө оруулалтад өгөх санал дээр явсан зүйл байж байгаа. За энийг яагаад оруулж байгаа юм гэхээр сая одоо Монгол Улсын ерөнхийлөгч маань хүнсний хангамжийг сайжруулах одоо том урайлга бодлого дэвшүүллээ шүү дээ. Энэ хүрээнд одоо аймаг болгон аймгийнхаа хүнсний хэрэгцээг наад зах нь хангах шаардлагатай. За энэ эргээд мэдээж хэрэг одоо ажлын байр ний асуудлыг шийдэж байгаа боловч Монгол улс хүнсний аюулгүй байдлаа дотоод бүрэн хангах хөрш айлуудаас хасна хүнсний хараат биш байдал хөрш айлуудаас хүнс худалдаж авдаг хэмжээнд байхгүй тулд одоо ерөнхийлөгч юм том бодлого дэвшүүлсэн. За би энийг бол олзуурхаж одоо баяртайгаар хүлээж авч байгаа. За Баяуулгийн аймаг үндсэндээ Ногоонуур сумын ховд баг, Алтан цөхт сум, Баянуур сум, Сагсай сум зэрэг сумдууд бол өмнө одоо сангийн аж ахуй байх үед ч гэсэн хүнсний асуудлыг бэлддэг байсан. Тэр потенциал одоо үржил шимтэй газар бол байж байгаа учраас энэ шинэ хөдөө гэдэг төслийг 23 24 онд хуваагаад нэг 5 тэрбум төгрөг тавиулахар санал өгч гисэн байж байгаа.
За энэ шинэ үдэ төслийн хүрээнд юу хийгдэх юм хэр за үндсэндээ Сагсай сум, Баянуур, Алтан цэг сум дээр бид нар бол өмнө хичээлүүдэд услахааны асуудлыг шийдчихсэн байж байгаа. А одоо бид нар механикжуулалтын асуудлыг шийдэх гэсэн. Механикжуулалтын асуудлаар шийдээд бид нар ногоогоо хураагаад давлаа гэхэд тэрийг хадгалах, борлуулах асуудлыг шийдэхин тулд аймгийн төвдөр 2500 тонны багтаамжтай бүрэн автоматсан зөөрийн асуудлыг шийдэхээр ингээд саналаа хөчгсөн явж байгаа. За энэ маань ерөнхийлөгчийн дэвшүүлж байгаа бодлого төдийгүй Монгол улсын стратегийн одоо бодлоготой нийцж байгаа асуудал учраас энэ одоо засгийн газар ч гэсэн дэмжиж явж байгаа, гишүүч гэсэн энэ дээр бас санаачлалтад ажиллаж байгаа маа. За ингээд хөдөө аж ахуй асуудал ингээд явж байгаа. За мэдээж хэрэг Баялагын аймагт боловсролын салбар бол нэлээд уналттай байсан өнгөрсөн жилүүдэд. Тийм учраас боловсролын яамныхан, боловсролын сайд инхэм болон гишүүн үндсэндээ хоёр удаа өөрийн биеэр очиж ажилласан. Баялагын аймгийн боловсролын хоцрогдлыг яаж арилгах вэ гэж. За энэ асуудал мэдээж хэрэг яг ихний шалтгаан бол улс төртөө холбоотой байдаг. Одоо багш нарыг томлох асуудал, энэ төрийг нь одоо төрийн албаны зөвлөлд яаж сайжруулах уу зэрэгээр одоо ингээд ажиллаад одоо нөгөө хоёр гишүүнтэйгээ бид нар зөвлөлдөд ажиллаад явж байгаа л дээ. Мэдээж хэрэг аймгийн удирдлагууд аймгийн одоо боловсролын газар энэ дээр төлхөө одоо үүргөрөлтөд оролцох хэвээр бас шийдэх хэвээр асуудлын нийгэм тулгунцаа асуудлын нэг үгүйл нэг. А за тэгээд одоо манай нийгэм хамгаал хөдөлмөрийн дэд сайд Сүлфкарп дээр бас зөвсөлцөд за аймгийн засаг даргатай бид нар бол байнга одоо уулзч ойр ажилддаг. Тийм учраас боловсролын салбарын асуудлыг үндсэндээ Сүлфкарп дэд сайд хариуцаад явж байгаа. За энэ жил одоо манай аймгийн хувьд 1800 орчим хүүхэд 12 дугаар ангид өсөж байна. Эдгээр хүүхдүүдийн хэдэн нь дээд сургуульд орох юм, хэдэн нь одоо эмсүүдээр боловсрол эзэмших юм. А хэдэн нь шууд ажлын байран дээр гарах вэ гэж. За энэ өрөөнд бид нар сая одоо 7 хоногийн өмнө Германы Эрфурт хотын худалдаа аж үйлдвэрийн танхимын нөхдүүд ирж уулзсан. Бид нар зөвхөн Баялагын аймаг биш, энэ дөр Ханул дүүрэг бас оролцож байгаа. Баянгол дүүрэг бас оролцож байна. Тэгээ хүүхдүүдийг бид нар Герман улсад эмсүүдийн боловсрол эзэмшүүлэх гарцыг бас хайгаад ажиллаад явж байгаа. А бид нар одоо Европ улс ч гэсэн одоо ажиллах хүчний хомсдолд орчихсон. А манад одоо боловсролтой мэрэгсэн ажиллах хүчний бас дутагдал бий болчихсон. Тийм учраас бид нар гадаадад одоо эмсүүдийн боловсрол эзэмшүүлэх юм гарцыг бас хайгаад ажил үндсэндээ бас шат дахиад явж байгаа юм. Одоо байдалтай байна. Мэдээж хэрэг одоо орон нутгал болсон энэ шийдэх асуудлууд маш их байдаг л да. Аймгийнхаа удирдлагуудтай бид нар бас хичээгээд хамтраад ажиллаад явж байгаа. Нөгөө сонгогдсон байдлын гишүүн, бисийн гишүүнтэй бас бид нар ажиллаа хувааж аваад ингээд ажиллаад явж байгаа. За эрхчлэн улсын төсөвт бол мэдээж хэрэг улсын эдийн засаг хүнд байгааг одоо хаана бид нар ойлгож байгаа. Энэ 2023 онд бол улам л их хүндрэх байдалтай байж байгаа. За яг хуу тэгэл короно ярьлаа, энэ Орсын дайны асуудлыг ярьлаа гэж хүмүүс одоо шүүмжлэх баг. Гэхдээ энэ яа харахгүй манай улсад бас гадна талаас нөлөөлж байгаа. Яа харахгүй ч зүйл мөн. Хятад улс одоо сайн 2 хоногийн өмнө хилээ бүрэн хаалаа. За Орсын дайнтай холбоотой бараа материалын ус, барилгын материалын үнэ хүнсний хомсдол бий болж эхэллээ. Хүнсний үнэ өслөө. Яа харахгүй энэ маань одоо ерөнхийдөө дэвшүүлсэн бодлогын хүрээнд ч тэр Монгол улсын стратегийн бодлогын хүрээнд ч тэр бид нар дотооддоо бид нар бүх асуудлаа одоо шийддэг хангадаг байх нь зөв юм а гэсэн энэ алхмуудыг ингээд ийм учраас бид нар хийгээд явж байгаа. Одоо сайн өнгөрсөн 2 жил тохиолдсон энэ халдварт өвчин дээрээс нь Орос Украины дайны асуудал бидэрт Монгол улсад маш том дохио өгж штт. Аливаа улс ер нь дотооддоо бүх асуудлыг хангадаг байх нь ямар чухал юм бэ гэдгийг өнгөрсөн хугацаанд харлалт. Энэ ажлын үрэнд одоо эдийн засаг үнэхэрийн 23 онд бол маш хүнд болно гэж одоогоор таамаглаж байгаа. Энэ байдлаас гарахын тулд засгийн газар ч гэсэн одоо ажиллаад явж байгаа. Тэгэл иймэрхүү үрэндэл ажиллаж байна одоохондоо тийм.